Энэ луг нь асдаг байлгүй тий. Энэ ордны нөгөө үйлчлэгээний ажилтнууд хийсэн доор байна. 12 сарын хэлсэн. Орцол хэлэх гэсэн. Тэгвэл одоо асаач юм төв үлээч гэсэн. Энийгээ лүүстрүүд бараг энэ ус асдаг үү? Одоо масаач гэсэн доош. Нөгөө холбоо сангийн хуулиудаа хэсэг шийдэж байгаа хооны юм. За та хүндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн цахим шилжилтийг хийхэд одоо шаардлагатай байгаа хууль эрх зүйн орчинг Монгол Улсын их хурлаас эцлэн баталж өглөө. Өнөөдөр Улсын их хурлаас нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, хувийн мэдээллийг хамгаалах тухай хууль, цахим гарын үсгийн тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль, виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулиудыг эцлэн батллаа. Ингэснээр Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан цахим үндэстэн болох цахим шилжилтийг хийх хууль эрх зүйн
орчин дэд үтс үндсэндээ бүрдсэн гэдгийг бас өнөөдрийн хэвлэлийн хурлаараа та бүхэнд хэлхийг хүсэж байна. Дээр дурдсан хуулиуд эх оны 5 дугаар сарын 1-ээс хүчин төгөлдөр үйлчилж эхэлнэ. Энэ хугацаанд хууль хэрэгжих хугацаанд Монгол Улсын засгийн газраас цахим шилжилтийн хууль тогтоомжуудыг хэрэгжүүлэх урьдчилан нөхцөл бэлтгэл ажлуудыг хангах ийм төлөвлөгөө гарч ажиллах болно гэдгийг хэлье. За нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль ийхүү батлагдсанаар төр хадгалагдж байгаа мэдээллийг нээлттэй, хязгаарлалттай, хаалттай мэдээлэл гэсэн ийм 3 ангиллалтаар мэдээллийг ангиллахаар болж байгаа. За нээлттэй мэдээллийн хүрээнд бид нар тусгай зөвшөөрөлтөй холбоотой за мөн хот болон газар зохион байгуулалт төлөвлөлт за түүнд орж байгаа нэмэлт өөрчлөлтөй холбоотой мэдээллүүд бүх төрлийн тусгай зөвшөөрөл эзэмшигчийн мэдээллүүд газар эзэмшигчийн бүхий л мэдээллүүд үндсэндээ нээлттэй мэдээллийн жагсаалтад орж байгаа гэдгийг хэлье. За мөн төрийн болон төрийн өмчийн оролцоотой орон нутгийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн гүйцэтгэх удирдлагуудын талаарх бүхэл мэдээлэл за тухайн байгууллагын ашиг алдагдлын тайлан зэрэг мэдээллүүдийг бүхэлд нь нээлттэй ил тод мэдээллийн ангилалт руу оруулж байгаа. За стратегийн ач холбогдолтой ашигт малтмлын ордыг ашиглах тусгай зөвшөөрөл эзэмшигч хуулийн этгээдийн хувьд нэгдсэн төсөв болон үндэсний баялагын санд оруулж байгаа орлогын хэмжээ хөрөнгийн хэмжээ зэргийг бас бүхэлд нь нээлттэй мэдээллийн жагсаалтад оруулж байгаа. За ашигт малтмлын тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу байгаль орчныг хамгаалах, уурхай ашиглах, үйлдвэр байгууллагатай холбогдсон дэд үтсийг хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, нутгийн захиргааны байгууллагаас тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй байгуулсан бүхий л мэдээллүүд мөн нээлттэй мэдээллийн жагсаалтад багтаж байгаа. За бидний хамгийн их хүсдэг зүйл бол энэ барилгын зөвшөөрөлтөй холбоотой мэдээлэл. Тэр дундаа шинээр баригдж байгаа барилгад гэрээлсэн хүмүүс тухайн барилга нь хизээ ашиглалтанд орох, хизээ улсын комисс авах энэ бүхий л мэдээллүүд бас нээлттэй мэдээллийн жагсаалтад орж байгаа. Тусгай хамгаалалтаа газар нутаг дэвсгэрт олгосон газар ашиглах гэрчилгээ, байгуулсан гэрээ, газар ашигласны төлбөрүүд бүгд нээлттэй мэдээллийн тэр төрөлд багтаж байгаа. За мөн бид авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээнд авилгын индексийг буруулахад хамгийн том хүчин зүйл бол энэ улс төрийн намын санхүүжилттэй холбоотой мэдээлэл байгаа. Тэгвэл энэ удаагийн нийтийн мэдээлэл авах энэ хуулиар улс төрийн намуудын дүрм, гишүүнчлэл, түүнд оруулж байгаа хандив, хөрөнгө зэрэг мэдээлүүд бүхэлдээ нээлттэй мэдээллийн жагсаалтад бас давхар багтахаар болж байгаа. Зүй ёсны монопол, давамгай байдалтай аж ахуй эрхлэгчийн үнийн бүрдлийн талаарх мэдээллүүд нээлттэй мэдээлэл болно. Өөрөөр хэлбэл нефть импортлагч компаниуд АИ-92 бензинийг хэдэн төгрөгөөр жижиглэнгээр шатхуун худалдаалах станцуудаар дамжуулан зарж байгаа. Түүний үнийн бүрдэл нь яагаад 2200 төгрөг болж байгаа талаарх мэдээлэл нээлттэй мэдээллийн тэр ангилалтад бас орж байгаа гэдгийг хэлье. За мэдээлэл хариуцагчийн зардлаар суралцагчийн талаарх мэдээлэл. Өөрөөр хэлбэл бидний их хардталтыг төрүүлдэг төрийн сангийн зардлаар гадаадын ихтэй сургуулиудад суралцж байгаа хүмүүсийн талаарх мэдээлэл хаалттай байна. Төрийн албанд ажиллаж байгаа улс төрчдийн дарга зэрэгнэрийн хүүхдүүд төрийн зардлаар гадаадад суралцж байна. Энэ мөнгөө эргэж төлдгөө гэдэг ийм бас зүйл олонтоо яригдчихсэн. Энэ талаарх мэдээлэл үндсэндээ нээлттэй мэдээллийн жагсаалтад орж байгаа гэдгийг хэлье. За нэвтрэх, ашиглахад хязгаарлалт тогтоогоогүй мэдээллийн сандах нээлттэй өгөгдөл нь 5 чиглэлийн 67 багц мэдээллийг үндсэндээ нээлттэй мэдээлэл болгож оруулж байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За төр цугларсан нээлттэй хязгаарлалтай хаалттай мэдээллийг боловсруулж нээлттэй өгөгдөл бий болгох, нээлттэй өгөгдлийг төлбөртэй болон төлбөргүйгээр ашиглуулах, засгийн газраас баталсан жагсаалтад ороогүй, эсвэл нээлттэй өгөгдлийг нийтлэхээс өмнө авах хүсэлт гаргасан бол нээлттэй өгөгдлийг төлбөртөөгөр бас өгөхөөр энэ хуулинд бас туссан гэдгийг хэлье. Тэгээ нээлттэй мэдээллийн цар хүрээ цаашаа өргөжнө гэдэг ийм бас зарчмыг энэ хуулийг хэлсэн батлах үед
их хурлын олон гишүүдээс яригдсан. Тэгээ цаашид энэ нээлттэй мэдээллийн хүрээ хязгаар илүү их өргөжнө гэдэг ийм агуулгатайгаар батлагдсан. За хоёр дахь одоо гол хууль бол хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсөл байгаа. Энэ хувь хүний мэдээллийг хамгаалах тухай хуулийн гол агуулга бол цахим орчин дахь хүний эрхийн олон зөрчлүүд гарч байгаа. Тэгэхээр энэ цахим орчинд хүний эрхийг хэрхэн хамгаалах вэ? Хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийг хэрхэн хамгаалах вэ гэдэг нь энэ хуулийн бас нэг одоо том агуулга концепт болж батлагдсан. Цаашид бид нар энэ дүрсний бичлэгийн төхөөрөмжийг хаана байршуулах юм? Хаана байршуулах боломжгүйгээ энэ хуулиар бид нар зохицуултыг гаргаж өгсөн. Тухайлх юм бол бие засах газар, одоо саун, дүүш, бусад хувь хүний өөрийн орон зай хадгалагддаг энэ эдгээр газруудад дууны болон дүрсний камеруудыг байршлуулахыг үндсэндээ энэ хуулиар хориглож өгч байгаа. Гагцгүй камер дүрс бичлэгийн төхөөрөмжийг хаана байрлуулах вэ? Зөвхөн нийтийн эзэмшлийн тэр одоо орон зайд нийтийн аюулгүй байдлын үүднээс гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх шаардлагаар байршуулгаар одоо энэ хуулиар зохицуултыг оруулж ирсэн. Цаашид Монгол Улсын засгийн газраас гэмтрэг зөрчилтэй тэмцэх ажлын хүрээнд камерын нэгдсэн стандарт, камерын нэгдсэн системийг бий болгохоор бид төлөвлөн ажиллаж байгаа. Энэ хүрээнд тухайн системд гагцгүй хэрэг бүртгэлт мөрдөн байцаалт үндэсний аюулгүй байдлыг сахин хангах зорилгоор системд нэвтрэх энэ эрхийг л өгч байгаа. Бусад тохиолдолд хэн нэг хүн хүссэн хүн энэ камер дүрс дуу бичлэгийн нэгдсэн систем нэвтрхийг бас давхар хориглож хязгаарлаж байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлье. За, хувь хүний нууцын тухай хуулиар хүний эрүүл мэнд, захидал харилцаа, хөрөнгө, гэр бүлийн нууцтай холбоотой мэдээллийг нууцад хамруулсныг хуулийн төсөлд өргөжүүлж, хувь хүнийг тодорхойлох боломжтой бусад мэдээллийг ангилан зааж өгсөн. Энэ дотор биометрик мэдээллийг одоо хувь хүний нууцад хамруулахаар зааж өгсөн байгаа. Мөн генетик мэдээлэл, цахим гарын үсэг, иргэний бүртгэлийн дугаар, оршин суугаа хаяг, ял эдэлж байсан эсэх талаарх мэдээлэл зэрэг хүнийг тодорхойлох боломжтой мэдээллүүдийг хувь хүний нууцад хамааруулж энэ хуулиар хамгаалсан гэдгийг хэлье. Энэ хууль хэрэгжиж эхлэхээр супермаркетууд, худалдааны байгууллагуудад хадгалагдаж байгаа биометрик мэдээллүүдийг хуран авах ийм ажлуудыг зохион байгуулна. Өөрөөр хэлбэл цаашид дурын үйлчлэгээний байгууллагад тухайн хүний биометрик мэдээллүүдийг хадгалахыг энэ хуулиараа давхар хориглож өгсөн гэдгийг хэлье. За, мэдээллийн эзэн хэн болохыг тодруулж түүний эдлэх эрх хууль зааснаас бусад тохиолдолд мэдээллийн эзний зөвшөөрлгүйгээр цуглуулж, боловсруулж ашиглахыг хориглох эрх нь зөрчигдсөн тохиолдолд гомдол гаргах зохицуултыг бас оруулсан. Энэ талаар хэвлэл мэдээллийн байгууллагаар энэ хууль хэлцэх явцад нэлээд тийм ташаа мэдээллүүд их явсан. Өөрөөр хэлбэл даргын талаар хэвлэл мэдээллийн байгууллага нийтлэхийн тулд заавал даргаас зөвшөөрөл авах нэ гэдэг тийм агуулга одоо хэвлэлийн мэдээнүүд их авсан. Энэ бол ташаа ойлголтоо. Хэвлэл мэдээллийн байгууллагууд хэвлэн нийтлэх, тухайн шийдвэр гаргагч, улс төрд нөлөө бүхий этгээдүүдийн талаар мэдээлэл гаргах эрх яг урдынхаараа хадгалагдаж үлдсэн гэдгийг та бүхэнд энэ дашрам дурдж хэлье. Хувь хүний эмзэг мэдээлэл дээр дурдсан хувь хүний нууцаар хамгаалж байгаа энэ мэдээллүүдийн талаар тухайн хүнээс нь одоо зөвшөөрөл авалгүйгээр мэдээлэл гаргахыг л хуулиар хориглож өгч байгаа. Тухайн хүнээс энэ тохиолдолд одоо зөвшөөрөл авч мэдээллийг одоо олон нийтэд түгээх ёстой гэдэг ийм агуулгаар оруулж өгсөн. За, тэр дуу дүрсний бичлэгүүдийг ариун цэврийн өрөө, хувцас солих өрөө, караоке, зочдуудлын өрөө, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авдаг өрөө зэрэг хувь хүний халдшгүй чөлөөтэй байх эрхэд илтэд халдсан газар байршуулсан тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлгэхээр эрүүгийн хууль тогтоомжид бас тусгагдсан байгаа гэдгийг бас та бүхэндээ давхар хэлье. За, 3 дахь том хууль бол энэ цахим гарын үсгийн тухай хууль. Өөрөөр хэлбэл бид цахим үндэстэн болёо. Бид цахим шилжилтийг түрэгтгэе. Бид энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалтай хөл зэрэгцэж ажил амьдралаа цахимд одоо
шилжүүлээ гэж байгаа тохиолдолд хамгийн түрүүнд хийгдэх ёстой зүйл бол 16 наснд хүрсэн хүн бүр тоон гарын үсэгтэй байж ээж нөгөө нээлттэй мэдээллийн тухай хуулинд заасан хязгаарлалтай мэдээллүүд, хаалттай мэдээллүүд рүү нэвтэрч орох танигдалт нь өөрөө тоон гарын үсэг болохоор хуульчилж өгч байгаа. Дээр нь цахим гарын үсэг нь нэг талаасаа танигдалт төдийгүй цахим орчинд өөрийгөө баталгаажуулах, гэрээ хэлцэл байгуулахад түүнийгээ илэрхийлэх том баталгаа болж өгч байгаа. Манайх одоогоос 10 жилийн өмнө анх цахим гарын үсгийн тухай хуулийг баталсан боловч өнөөдрийн байдлаар нэг 40 орчим мянган гарын үсгэл хэрэглэн нэвтэрсэн. Энэ ямар зорилгоор нэвтэрсэн бэ гэвэл үндэсний татврын алба, татвар төлөгч аж ахуйн нэгж байгууллагуудын тайланг цахимаар хүлээж авна. Ингийн тулд тоон гарын үсэгтэй байх шаардлагыг тавьсан. Энийний дагуу тоон гарын үсэг бараг тэр хүрээнд л хэрэглэгдсэн. Тэгэхээр бид нар энэ өмнөх алдаагаа давтахгүй тулд өмнөх хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хийсэн дүн шинжилгээн дээр үндэслээд энэ удаагийн тоон гарын үсгийн хуулийг оруулж ирэхдээ 16 наснд хүрсэн Монгол улсын иргэн бүрт үн төлбөргүй тоон гарын үсгийг өгч явахаар энэ хуулийн зохицуултыг оруулж ирсэн. За 4 жил тутамдаа энэ тоон гарын үсгийг шинчилж бусдад алдагдах, аюулгүй байдал нь алдагдахаас сэргийлэх зорилгоор шинчилж явах ийм бас зохицуултыг оруулж ирсэн. Бидний энэ цахим шилжилтээр ихэд үлгэр дуурайлал харж байгаа Эстони улс гэхэд өнөөдрийн байдлаар 900 сая гарын үсгийг эдийн засгийн эргэлтэнд оруулсан байна. Иргэдтэй аж ахуйн нэгжүүдэд олгосон байна. 900 сая. Тэгэхээр цаашид бид нар энэ хүртэл тоон гарын үсгийн хэрэглээ нэмэгдэнэ гэдэг ийм төсөөлтөөр энэ хууль тогтоомжийг бичсэн. За тоон гарын үсийг нэвтэрж орж ирэхээр тухайн хүнээс сонголт нь бий болно. Жишээлбэл зариг цэг хэмээн сайтын эрхлэгч өнрөөгийн өөрийн хувь хүнийх нь төрөөс олгогдсон гарын үсэг мөн нөгөө сайта компани төлөөлөх гарын үсэг гэж хоёр тустай байх, эсвэл үүнийг төрөөс олгогдсон гарын үсгээрээ нэг зэрэг хэрэгжүүлэх энэ сонголтыг тухайн хүмүүс өөрсдөө аж ахуй эрхлэгчид өөрсдөө сонгоно. Дээр нь иргэн аж ахуй нэгж байгууллагуудын сонголт хийхээс гадна албан тушаалтан өөрөө албан тушаалтныхаа хувьд гарын үсэг зурах тоон гарын үсгээ өөрт олгогдсон, иргэнийхээ хувьд олгогдсон гарын үсгээрээ орлуулах хэсгээ бас эсвэл параллельны гарын үсэг авах хэсэг нь тухайн хүний сонголтоор хийгдэнэ гэдгийг хэлье. Бид эхний ээлжинд иргэдтэй нэлээд ойлгомжтой байдлаар тоон гарын үсгийг хэрэглэн нэвтрүүлэхийн тулд Монгол улсын иргэний үнэлэхний мэдээллийн агуулгах хэсгээр нь цахимд нь суулгаж өгнө тоон гарын үсгийг. Тоон гарын үсгийг суулгаж өгөөд үйлчилгээний байгууллага цэг салбаруудад карт уншигч машин буюу иргэний үнэлгээг уншигч машинаар нөгөө мэдээлэл нь ил болж явах энэ боломжийг нэвтрүүлж байгаа. За би түрүү нэг зүйлийг тэр нийтийн мэдээллийн тухай хууль дээр орхигдуулсан байна. Энэ хувь хүний мэдээллийн тухай хуульд бас уялдаж явж байгаа. Хувь хүний мэдээлэл хамгаалалт. Төр өөрөө иргэдэд өгж байгаа зарлан мэдээлэлээ төртөө харилцаж байгаа цахим имэйл хаягаар нь мэдээлж явах энэ үүргийг төр өөртөө хүлээж авч байгаа. Сонгуульд хэдэн сарын тэдний өдөр болно. Хөл хорой тэднээс тэдний хооронд хийгдэнэ. Таны гадаад паспортын хугацаа тэдэд дууссан байна. Таны жолооны өмнөхний хугацаа тэдэд дууссан байна. Хүүхдүүдийн өвлийн амралт, хичээлийн амралт тэдэн сарын тэднээс эхэлнэ гэдэг ийм нийтийн зар мэдээллийг Монгол улсын 16 наснд хүрсэн иргэн нэг бүрт мэдээлэл нь зарлан мэдээлэх энэ мэдээлэл хэлбэрээр имэйлээр очиж яадаг ийм боломж бүрдэж байгаа. Дээр нь дорж дондог гэдэг хувь хүний мэдээлэлд албан тушаалтан хууль бусаар халдаж байгаа тохиолдолд тухайн хүний мэйлээр нотификейшн байдлаар таны хөрөнгийн байдал, таны бүртгэлийн мэдээлэл ийм юутай хаягтай албан тушаалтан нэвтэрч орлоо шүү гэдэг ийм сануулга сэрэмжлүүлэг очно. Тэр нь хууль ёсны дагуу нэвтэрсэн тохиолдолд тэр албан тушаалтанд хариуцлага хүлээхгүй, хууль бусаар нэвтэрч орсон тохиолдолд тухайн хувийн мэдээлэл халдсан гэдгээр нь мөн эрүүгийн хариуцлага хүлээх ийм зохицуулт орж ирж байгаа. Хувийн мэдээлэл, гэрэлтийн байдал, хөрөнгийн байдал, үр хүүхэд тэр ах トゥ ураг төрлийн байдал, компани эзэмшлийн байдал энэ төр талаар зөвхөн хууль заасан тэр хэмжээ хязгаарын дотор хууль заасан арга хэрэгслээр албан тушаалтанд нэвтрэх эрхийг нээсэн бусад тохиолдолд бусад мэдээллийг бүгдийг хааж байгаа гэдэг л. Дээр нь нийтийн мэдээллийн тухай хуулиар төрийн байгууллага албан тушаалтан өөр хоорондоо
албан бичиг загтал шидэлцдгийг аль болох хориглож хязгаарлаж өгч байгаа. Дундын мэдээллийн сандаа нэвтэрч орж тухайн байгууллагад өөр хамааралтай мэдээлэл төвөрлөн авах эрхийг нээж өгч байгаа. Өөр хоорондоо мэдээлэл сорилцох эрхийг дундын мэдээллийн сангаар дамжуулан хийх энэ одоо зохицуултыг бий болгож өгч байгаа. Тийм учраас энэ цахим шилжилтийг хийхийн тулд засгийн газар энэ үлдэж байгаа 5 сарын хугацаанд маш олон одоо програм хангамж, кибер аюулгүй байдлын одоо төхөөрөмж, програм хангамжуудыг бий болгох бэлтгэл ажлуудыг ихээр хийх шаардлага үүсэж байгаа. Тоон гарын өсгөтэй холбогдуулж хэлэхэд эх оны 5 дугаар сарын 1-ээс эхлээд улсын бүртгэлийн байгууллагын аймаг нийслэл сум дүрэг хороонд байгаа одоо нэгжүүдээрээ дамжуулж иргэн нэг бүрт тоон гарын өсөг өгөх кампанид ажил эхэлнэ. Энэ ажилд бас иргэд маань идэвхтэй хамрагдах нь зүйтэй гэдгийг хэлье. Цаашид тоон гарын өсөг бүрэн нэвтэрснээр эргэн аж ахуй нэгж байгуулах бизнесийн гэрээ хилцлээ цахимаар хийх энэ эрх зүйн орчин бүрдэж байгаа. Үүнийг хангах үүднээс иргэний хууль тогтоомж хэрэг хянан шийдвэрлэх бусад хууль тогтоомжуудад үүнтэй одоо уялдсан өөрчлөлтүүдийг бас давхар тусгасан гэдгийг та бүхэндээ хэлье. За дөрөв дэх хууль тогтоомжууд мэдээж хэрэг кибер аюулгүй байдлын тухай хууль. Өнөөдөр кибер аюулгүй байдлын хууль бол манай одоо улсын хамгийн том чухал асуудал болж байна. Өнөөдөр Монгол улсын төрийн байгууллагуудын мэдээллийн сан руу цаг тутам маш олон зуун халдлагууд явагдаж байдаг. Энэ болгоныг одоо тагнуулын байгууллагын кибер аюулгүй байдлын алба болон бусад кибер аюулгүй байдлын чиглэлээр дагнан ажиллаж байгаа байгууллагууд хангаж ажиллаж байгаа. Цаашид кибер аюулгүй байдлын тухай хуулиар энэ цахим шилжилттэй уялдаж хийгдэж байгаа цахим шилжилттэй зэрэгцэн кибер аюулгүй байдлыг хангах тал дээр илүү их одоо үүрэг хариуцлагыг төр өөртөө хүлээж авч байгаа гэдгийг та бүхэнд энэ ташрамт хэлье. За виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн тухайд та бүхэн өмнө нь мэдээллийг би бас танилцуулсан. Өнөөдөр маш олон ийм виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчид гарч ирлээ. Маш олон койнууд гарч ирж байна. Тэгэхээр энэ болгоныг бид нар зохицуулттай салбар болгож явахгүй бол зохицуултгүй салбар болгож үлдээвэл цаашид маш их эрсдэл үүсэх ийм магадлал өндөр байгаа учраас энэ виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн хууль батлагдсан хүчин төгөлдөр үйлчилж ихснээр виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч бүр энэ үйлчилгээнийхээ зөвшөөрлийг санхүүгийн зохицуулах хорооноос авах замаар тодорхой эрх хэдэлж үүрэг хүлээж хариуцлага хүлээх ийм одоо эрх зүйн орчин бүрдсэн гэдгийг та бүхэнд хэлье. Баярлалаа. Би мэдээлэл хийж дуслаа. Монгол иргэдийн мэдээлэл гадны сайтаар зарагдаж байгаа мэдээлэл өгсөн шүү дээ. Энэ асуудал юу болов? Аюулгүй байдлаа бид итгэж болохгүй. За 3-р супер маркет дэлгүүрүүдээр одоо иргэний гарын ихийг өргөжүүлээд мэдээлэл бүрдүүлээд байдаг. Энэ жишээ цаашдаа ажиллах юм ажиллахгүй юм. Би адим сэтгүүлчийг жоох асуудалд анхааралтай хариуцлагатай хандаас гэж бодож байна. Сая дөнгөж сая их хурл энэ хуулиудыг эцлэн батллаа гэд би хэвлэлэн урал хийж байгаа. Хоёрдугаарт би сая мэдээлэл дээр 5 сарын 1-ээс энэ хуулиуд бүгд хэрэгжинэ. Засгийн газар 5 сарын хугацаанд бэлтгэл ажлаа хангана гэдгийг хэллээ. Гуравдугаарт кибер аюулгүй байдлын өнөөгийн нөхцөл байдал үндэсний аюулгүй байдлын зөвлөл дүн шинжилгээ хийгээд кибер аюулгүй байдлыг шин төвшөнд гаргах шаардлагатай гэдэг үүднээс кибер аюулгүй байдлын тухай хуулийг шинээр одоо батлуулж байгаа гэдгийг дахиад хэлье. Тийм учраас кибер аюулгүй байдлын хууль энэ цахим шилжилттэйгээ зөв зэрэгцэж хийгднэ. Тэр Монгол улсын иргэдийн талаарх мэдээлэл гарсан зүйлийг тагнуулын байгууллага шалгаж байгаа. Миний өөрчилж авсан мэдээллээр Хаан банкнд аудит хийж байсан компаниас алдагдсан байх магадлалтай гэдэг дүгнэлтийг одоогийн байдлаар өөрчлөн одоо шалгаж байгаа байгууллагууд гаргасан. Цаашид ийм эрсдэл гарахгүй үүднээс кибер аюулгүй байдлын хуулийг маш өргөн хүрээнд зохицуулж оруулж ирж байгаа. Төрийн байгууллага хоорондын уялдааг хангах, програм хангамж, кибер аюулгүй байдлынхаа систем, аюулгүй байдлынхаа үндсэн тогтолцоог бүрдүүлэх үүднээс энэ хууль батлагдж байгаа гэдгийг хэлье. Гадаа нэсвэрээс хоёр асуулт байна. Батуулын харилцаа асуудалтай аягаар байлгаатай байгаа. Зарим хүмүүс төрийн хөдөлгөөнд гэж хараад байгаа. Улсын гурван харьцаа асуудлыг шударга бүсгүйг илэрхийлээд байна. Таны байр суурь янз байгаа. Хоёрдугаар цаатаа гэх шиг нөө зөвхөн лам гүшүүний яг хангамж болоод хэмжигчтэй шүү дээ. Та нар яг юу хийхдээ өмнө бас шүүхийн асуудал, хуучин байдлын байр суурь
Би өнөөдөр яг энэ цахим шилжилттэй холбоотой цахим үндэстэн болох бид зорилт тавьсан. Энэ хүрээнд цахим шилжилт рүү шилжих одоо хууль эрх зүйн орчин үндсэндээ бүрдлээ гэдэг энэ талаар мэдээлэл хийж байгаа. Энд саяны таны асуусан асуултанд би тусдаа хэвлэлийн хурлаас тусдаа хариулт өгье. Би өнөөдөр одоо шүүхийн гарсан шийдвэр дээр хууль зүйн дотоод хэргийн сайд комент хэлэх нь бас тийм зохимжтой зүйл биш. За хувь хүнийхээ байр суурийг илэрхийлгүүл би танаа сайтад тусдаа ярилцлага өгье. За өөр хичнээн 5 10-д байх боломжтой юм аа. Дараагийн хэвийн төлбөрөд авах боломжтой. тийм зөв. Энийг сайн зураг нэмээд дэлгэрүүлээд хариулчих. Мэдээж түрүүн хууль зүйн дотоод хэргийн сайд хэлсэн. Төрөөс 16 наснаас дээш иргэний үнэлхэн дээр нь үн төлбөр өгнө. Магадгүй иргэд маань утсан дээрээ цахим гараа үсгээс урьдчилах, компьютер дээрээ эсвэл токен хэлбэрээр ч юм уу чип хэлбэрээр авч явна гэх юм бол энийг одоо яг тон гарын үсэг өгдөг тусгай зөвшөөрөлтэй компаниудаас хэдэн ч гарын үсэг авах болцоотой байж байгаа. Энэ өөрөө эргээд магадгүй тухайн хүний бас иргэн одоо тэ бизнесийн харилцаанд орох эрсдлээ бууруулах тийм алхам байд юм байлээ. Тэгэхээр бид нэр бол энэ дээр нь бол тухайн гарын үсгийг тээгч болоод гарын үсгийн тоон дээр бол хязгаарлалт тавихгүй байгаа. Энийг бол үндсэндээ хоёр дахь гарын үсгүүдээ тусгай зөвшөөрөлтэй компаниудаас тэдний үн тарифаар тодорхой хэмжээнд авах зохицуултыг энэ хуулийн төсөлтөөр одоо суулгаж өгсөн байж байгаа. Мөн аж ахуйн нэгжүүд маань бас тусгай зөвшөөрөлтэй этгээдүүдээс за гадаадын иргэдэд Монгол улсад үйл ажиллагаа явуулахдаа бас цахим гарын үсэг авах хэрэгтэй байна гэх юм бол энэ тусгай зөвшөөрөлтэй компаниудаас гарын үсэг авах бүрэн болцоотой байж байгаа. Нийтийн мэдээллийн хууль дээр нээлттэй мэдээллийн жагсаалтыг баталсан байдаг шүү дээ. 67 мэдээлэл гэж 5 багц. 67. Аюултай холбоотойгоор төрийн бол албаны нууцын тухай хууль дээр цааш өөрчлөлт оруулах асуудал яригдж байгаа. Хоёрдугаар кибер аюулгүй байдлын тухай хууль дээр үндэсний төвийн асуудлыг бол танууд ерхий газрын дэргэд байгуулад танууд ерхий газрын дараа хариуцна гэж ойлгосон. Тэгэхээр яг энэ өчтөр бас хилцүүлгийн явцад энэ асуудал нэлээд өндөгцсөн гэдэг хуулиуд гişүүртэл байсан. Яг энэ асуудлыг юу тануудаа ингэж бүрэн хариуцах нь хэр зөв юм бэ гэдэг дээр та За сэтгүүлчийн асуултанд хариулъя. Яг энэ багц дөрвөн хуулийг хилцэх явцад бол хилцэгсдэж тэр анхны хилцүүлэгдэж тэр байгууллагын нууцын тухай төрийн болон албаны нууцын тухай хуулийн асуудал хөндөгдсөн. Тэгээ маш их асуулт шүүмжүүд саналууд бол явагдсан. Тэгээд их хурлын гишүүд буюу хууль тогтоогчдоос энэ хуулийн төслийн одоо 5 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Үүнээс өмнө засгийн газарт үүрэг өгсөн байгаа. Энэ байгууллагын нууцын тухай хууль болон төрийн болон албаны нууцын тухай хуульд өөрчлөлт оруулж улсын хурал танилцуулах гэж үүрэг өгсөн. Үүний дагуу хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаал гарахаар бусад одоо төрийн болон төрийн бус байгууллагаас санал аваад ажлын хэсэг байгуулж байгаа. Энэ ажлын хэсэг ажиллаад одоо ирэх хаврын чуулганаар улсын хуралд танилцуулгаар өргөн мэдлэгээр хэлүүлээд ажиллаж байгаа. Хуулийн нууцыг болон улсын одоо хулгайг олон нийтийн шүлжээгээр илчилсэн тохиолдолд 5 жилээр гарах ялгаар амтуулахаар юм гарч орсон юм. Улсын бодлого хариуцлага асуудыг ярьж. За. Ерөнхийдөө таад маань бас мэдээллийг бас хуулийн төсөлтөөр бүрэн танилцаад ирэхээр бас одоо бид бас өгөх үүргийг хүлээж байна. Бас иргэд олон нийтэд зөв мэдээлэл өгөх нь зөв баг. За хүний мэдээллийг хамгаалах тухай хуулиар ерөн сэтгүүл зүйн зорилгоор нийтийн эрх ашигын төлөө мэдээлэх энэ бүх болцоо нь нээлттэй байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хүний хувийн мэдээллийг хамгаалахын зорилгоосоо илүүтэйгээр бас олон нийт мэдэх эрхийг сангахнаас чухал юм а гэдэг энэ одоо бас олон улсын чиг хандлага байгаа учраас бид нэр энэ асуудлыг бол нээлттэй үлдээсэн шүү. Харин одоо юу гэдэг албаны чиглэлийг гүйцэтгэж байгаа зориудаар санаатаагаар хүний хувийн мэдээллийг одоо задруулж түгээж байгаа энэ асуудал дээр бол бас ял хариуцлагын бодлыг улсын хурлын хууль хэлцэх төвшөнд бол тодорхой хэмжээнд нэмэгдүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол бас яг одоо сэтгүүлчид нар бас шууд өөр дээрээ тусгаж авах бас боломжгүй. Магадгүй ерөнхий яг мэдээллийг цуглуулж байгаа хүмүүс чинь сэтгүүлчээсээ гадна бүх иргэдч бас байж болно шүү дээ. Бие биенийхээ мэдээллийг цуглуулж орно. Та бүгд одоо ажил олгогчтой мэдээлэл өгч байгаа. Тэр этгээд өгсөн мэдээллийг тэ гэрийн хаягаас эхлээ бүгд өгч байгаа байхгүй одоо. Энэ мэдээллийг цаашаа ямар зорилгоор ч юм уу хууль зааснаас бусад үндслээр одоо задруулж түгээх юм бол одоо хаана хариуцлагатай байя л гэдэг энэ зарчим одоо байхгүй бол энэ хүний хувийн мэдээлэл алдагснаар тухайн хүний нийгэмд хийцлэх байр суурь магадгүй ажлаа алддаг, сэтгэл санааны дарамтанд ордог ч гэх юм уу маш олон сөрөг үзэгдэл байгаа. Бид нэр өсвөр насны хүүхдүүд дээр ч аваад үзэж хүртэл энэ юмнууд нь маш хүнд тусдаг. Тэгэхээр ерөн зүгээр хүн өөрийнхөө мэдээллийг хамгаалахаас гадна тэр мэдээллийг олж авч боловсруулж хариуцж байгаа этгээдүүд бас хариуцлагатай байх ёстой гэдэг зүйлийг л энэ хуулиар эрх ашигуудын тэнцвэрийг
зохицуулахыг хичээсэн байгаа гэдэг зүйлийг хэлмээр. нийтийн ашиг хамгаалах зорилгоор мэдээлэл энийг чинь яаж томьж энэ чинь харцаг болох юм шүү. Яг шүүхтэр очдог таны энэ одоо үндсэн асуудлын үүтэй холбоотой мэдээлэл чинь нийтийн ашиг хамгаалаагүй байна ингээд чиглэлгүй байна гэдэг нөгөө яалаа байх шүү. Энэ асуудал энийг яаж Өөний мэдээлэл ялгаа. Тэр нөгөө бусад хамтдаа хууль энэ өөрчлөлт орох шаардлага үүсгэн. Тэгээ энэ дээр асуудал бол ерөнхийдөө сэтгүүл зүгээс сэтгүүлч нар ч хамаатай байна. Тэгэхээр яг ерөн зүгээр цаашдаа бидэд бас нэг асуудал юу гэхээр шүглэглэгчийн эрх зүйн байдлыг бол орж ирж байгаа. Энэ дээр бас хэвлэлийнх нь бас тодорхой хэмжээний авилгал ашиг сонирхлын чиглэлээр за хүрээлэн буй орчны эсрэг, хүний эрүүл мэндийн эсрэг зэрэг энэ мэдээллүүдээр шүглүүлж байгаа бол энийг хэвлэл мэдээлэлээр дамжуулж бас үлээж болно. Ингэсэн тохиолдолд хэвлэл мэдээллийн байгууллага их сурвалжаа нууцлах ч гэдэг юм уу уялдаанууд нь бас цаашдаа хангагдаа явна. Хоёрдугаарт яг бидний бас нэг тулж байгаа зорилго юу гэхээр хэвлэлийн эрхчлөөний хууль. Яг хэвлэл мэдээллийн байгууллага гэж хинбэ гэдэг зүйл одоогоор бас тодорхойгүй байгаа учраас бас одоо энэ аливаа хэрэг маргааны дэнслэхэд бас хэцүү байгаа. Тэгэхээр бид цаашдаа олон улсынхаа жишээг хандлаггүй мэрэгжлийн редакцтай тий ийм одоо байгууллагууд нь нөгөө мэдээлэл бусад одоо этгээдээс ялгаж өгөх асуудал байна. Өнөөдөр бол нэг утсаа бариад Facebook-ээр ч гэдэг юм уу энэ олон нийтийн сүлжээгээр ингэ явж байгаа хүнийг сэтгүүлчтэй бас ингэ андуурж байгаа зүйлүүд ингэ байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо юу гэдэг хэвлэл мэдээллийн яг мэрэгжлийн этгээдүүдээс ялгаж авч үзэх энэ хууль эрх зүйн орчин зайлшгүй бас байгаа. Тэгээд та бүгд бас мэдээлэлтэй байгаа. Засгийн газрын төвшөнд бас хэвлэлийн эрх чөлөөгөө илүү их баталгаажуулах, дэмжих үүднээс за сэтгүүлчдийн нөгөө их сурвалжаа нууцлах, эрен сурвалжлах, за энэ редакцийн хараат ус байдлын зэрэг энэ асуудал дээр нэлээд бас акц дэвшил гаргана гэдээ бас энэ засгийн газрын тэргүүнч ус хэлж байгаа. Бас хэвлэлийн эрх чөлөөний хуулийг ерөн зөвөр цаашдаа бас уялдуул сайжруулах асуудал байгаа. Тэгээ яг би зүгээр сайн зургийн юм дээр нэмээд хэлэхэд олон нийтийн сайн сайхны төлөө тэр хэвлэл нийтэлж байгаа мэдээлэл бүхнийг шүүлүүлэгчийн хуулиар бол бид нар хамгаална гэдгээ засаг бодлогоо илэрхийлээд их хурлд хуулийн төслөө өргөн барьсан. Энд зөвхөн хин нэг хэвлэл мэдээллийн ажилтан гэхээсээ илүүтэй хэвлэл мэдээллийн ажилтнуудаас гадна иргэн хинч бай нийтийн сайн сайхны төлөө болж үтэхгүй байгаа зүйлийг мэдээлэх холбогдох байгууллагад нь гаргаж өгсөн үнэн бодтой мэдээлэл болгоныг шагнаж урамшуулдаг энэ тогтолцоо руу явъя л гэж. Бид хувь хүний мэдээлэл хууль бус үйлдэл хоёрыг хоорондоо ялгах ийм зайлшгүй шаардлага байна. Тэгээ бид нар өнгөрсөн жил сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн давг нэлээд урагшилж байгаад энэ ажил зогсон байдалд орчод байгаа. Хэвлэлийн эрхчлөөний тухай хуулиа хэдүүлээ шинжилсэн найруулга байдлаар гаргая гэдэг. Би хамгийн сүүлд сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн уулзахдаа бүр хэлсэн. Хэдүүлээ Европын улс орнуудын хэвлэлийн консулууд яаж ажилдаг талаар газар дээр нь очиод танаахаас төлөөлөл яваад ингээд үзээд бид нар төслөөс бас тодорхой санхүүжилтийг олоод ингээд нэгдсэн байр суурь дүгнэлтэнд хүрээд энэ хуулиа урагшлуулъя гэдэг би ийм уриалга санаачлаг гаргаад байгаа шүү. Энийг бас хэвлэлийнхэн маань одоо олж аваасаа энэ мэдээллийг. Тэгээ энийг хэдүүлээ энэ 22 онд хойш тавилгүйгээр хэвлэлийн эрхчлөөний тухай хуулийнхаа шинжилсэн найруулгыг гаргаад сэтгүүлчдийн өөрийн удирдлагын байгууллага нь хууль бус мэдээлэл нийтэлсэн редакцуудтайгаа хариуцлага тооцдог энэ зарчим руугаа илүү одоо боловсронгуй болж явъя гэдэг л ийм санаачлагыг бид гаргаж ажиллаж байгаа шүү гэдгийг та бүхэнд хэлье. За баярлалаа. Манайх чинь мөн гэлээ.